хайрх наран овгуулсан 100 жилийн түүхт арийн сайхан хангайн Цэнкэр сумынхны Улаанбаатар хотын нутгийн иргэдийн 17-р жарны үдсгэлэн болгох чимээх усан туулай жилийн сар шинийн золгодтонд нутгийн зан олон та бүхнийг хүрэлцэн ирэхийг урьж байна. Золгод 2023 оны 3-р сарын 5-ны 14 цагт Монголын үндэсний их сургуулийн 15 давхарт Микаса Посибли ресторан болно. Жич Бизнес эрхлэгчдийн уулзалт 12 цагаас Микаса Посибли ресторан болно. Харилцах утас 98 11 19 97.